За энэ юу вэ гэхээр одоо голдуу барилгын хог хаягдлыг одоо боловсруулах, дахиж түүнээс нь бүтээгдэхүүн гаргах энэ ажлыг бол энэ хуулиараа оруулж ирж байгаа. Тэгэхээр та бүгдээрээ мэдж байгаа. Энгийн хог хаягдлыг бол боловсруулах үйлдвэрийг одоо бариад ашиглах чиглэлээр энэ ажил бол утахгүй одоо засгийн газрын хуралдаанаар орж хилцүүлэгдээд шийдвэр нь гараа явна. Харин барилгын хог хаягдaltaй холбоотой хатуу хог хаягдaltaй одоо дахин боловсруулах үйлдвэрийг чиглэлээр одоо зээлийг авах, буцалтгүй тусламж авах асуудлыг энэ өдрийн засгийн газрын хуралдаанаар орууллаа. За хоёрдугаарт нь 2017 оны төсвийн гүйцэтгэл засгийн газрын санхүүгийн нэгдсэн тайланг мөн өнөөдөр засгийн газрын хуралдаар одоо оруулж хилцүүллээ. За энэ дээр би юу гэж хэлмээр байна вэ гэвэл энэ Монгол улсын төсвийн сахилга бат бол улс орон дээр бол сайжирч байгаа. За үндэсний аудитын газраас бол Монгол улсын засгийн газрын газарт бол анхудаага түүхэндээ анхудаага зөрчилгүй гэдэг одоо дүгнэлтийг өгсөн байж байгаа. 2016 онтой харьцуулбал жишээл 2016 онд бол төсвийн 16 ерөнхийлөн захирагч нар дандаа зөрчилтэй үе хязгаарлалтай дүгнэлт авч ирсэн. Тэгээ энэ удаа засгийн газар зөрчилгүй гэдэг дүгнэлтийг бол давлаа. За мэдээж бас тодорхой хэмжээний одоо зөрчлүүд бол багасах зөрчлүүд бол байгаа. Тэгээ үнийг бол энэ бол бид нар цаашд улам засаж залруулад 2018 онд бол энийг бол бүрэн хэмжээгээр ямар нэгэн зөрчилгүй гаргах ийм бодолтойгоор ажиллаж байгаа. Ерөн санхүүгийн сахилга бат Монгол улсын төсвийн хууль холбогдох хуулиудтай холбоотойгоор энэ төсвийн хуулийг хэрэгжүүлэх төр бол одоо бүх төсвийн ерөнхийлөн захирагч нар анхаарч ажиллаж байх ёстой. Энэ сахилга бат алдагдж байгаа учраас Монгол улс өрөнд орж байгаа. Энэ сахилга бат алдагдж байгаа учраас одоо нийгэмд шудраг ус байдал одоо бий болж байна гэж үзэж байгаа. Төсвийн сахилга бат алдагдсантай холбоотойгоор бас төсвийн алдагдлууд нэмэгддэг. Үр зээл нэмэгддэг ийм байдал бол нэлээд харагдаж байна. Тийм учраас засгийн газрын хувьд бол энэ одоо ерөнхий сайд хөрсгийн толгойсон засгийн газрын хувьд бол нэгдүгээрт нь сахилга бат хариуцлагыг дээшлүүлнэ гэдэг энэ чиглэлээр бол засгийн газрын бодлого бол явагдаж ажиллаж байгаа. Энэ ажиллагаа бол зөвхөн нэг жилийнх биш, энэ цаашдаа Монгол улсын төр засгийн газрын хувьд бол байнга одоо хэрэгжиж биелүүлж явах учиртай ийм үүрэг байгаа. Тэр тусмаа төлөгчдийн төлсөн мөнгөн дээр төрийн мөнгөн дээр өөрийн сэтгэл гаргаж одоо хонцгийн сэтгэлгүйгээр хандаж явах учиртай байгаа. Тийм учраас энэ сахилга батыг төсвийн сахилга батыг бол хаа сайгүй одоо баримтлах хэрэгтэй. За үүний үр дүн гарч анхудаага одоо зөрчилгүй гэдэг дүнэлтийг одоо засгийн газар авч байгаад бол бас талархаж байгаа. Тэгээд энэ одоо дүнгээ улсын хурлд өргөж одоо хилцүүлэг хийх учиртай юм аа. За нийтдээ энэ хоёр үндсэн бүрэлдэхүүн хэсэгтэй юм байна. За 4.5 сая евро бол буцалтгүй тусламжаар 9.7 сая евро зээл Европын цэргийн босголтын банкнаас авсан. Ингээ буцалтгүй тусламж зээл хоёрыг нэгтгэж Улаанбаатар хотын хотоо хог хаягдлыг боловсруулах байгууламжийг одоо шинжлэх ийм төслийг хэрэгжүүлэх болж байгаа юм аа. Энэ бол сүүлийн 2 жилийн турш одоо яригдсан. Ингээд өнөөдөр бол Улаанбаатар хотын одоо цас даргын орлогч танилцуулгахдаа 2019 онд бол ашиглалтанд оруулна гэдэг мэдээлэл өгсөн.